And now we have a heartline from Amar Jargal in Mongolia. Хамгаас хүндэт хайрт их багш минь. Бид Supreme Master TV-г хотын зүүн, баруун, хойд, өмнөд, дөрвөн зүгт том дэлгэцээр гаргаж эхэлснээс хойш маш олон эерэг өөрчлөлт гарсаар байна. Бидэнд саяхан тохиолдсон хамгийн гайхалтай нэг тохиолдол гэвэл Монгол дахь буддын шашны гол хийдтэй олон жил тууштай хамтран ажилласны эцэст удирдлага нь ТV-гийн сувгаараа веган хоол хийх нэвтрүүлгийг гаргахыг зөвшөөрсөн явдал байлаа. Энэ нэвтрүүлэг нь Манз Цавандаа гэсэн нэртэй 7 хоног бүр нэвтрүүлэг болгонд олонний танил эрхмүүдийн оролцоотойгоор манай Loving Heart рестораны эсвэл Vegan Coffee рестораны нэг ахлах тогооч үзэгчдэд орон нутагт байдаг орц найрлага ашиглан 2-3 төрлийн веган жорыг заадаг. Эдгээр хоолны нэвтрүүлгийн нэгэнд нь алдартай хийдийн тэргүүн хам оролцож хүчирхийлэлгүй хоол хүнс нь буддын сургаалын амин чухал хэсэг болох талаар хуваалцсан юм. Тэрээр үзэгч олон оюун санааны бясалгал, дадал, үлэмж их тустай нэгүүлсэнгүй, хүчирхийлэлгүй веган хүнс хэрэглэхийг уриалсан. Одоо Монгол улсад 8 Loving Heart ресторан, 4 веган ресторан ажиллаж байна. Мөн залуу үе веган хооллолтыг улам ихээр хүлээн авч байна. Их багш таныхаа хайр адислалд баярлалаа. Таньда туйлын их хайртай Монгол улсаас Амар Жаргал. Enthusiastic Amar Jargal, thank you for the good news. Master shares her gratitude with you as well. Upright Amar Jargal, thank you for being so good-hearted and a faithful Kuan Yin practitioner. It is wonderful to hear of the progress veganism has made in your country. Mongolian people are very noble and kind, and the vegan diet is befitting such good character. If they all would now immediately adopt the vegan diet to help save the earth in our time of urgent need, may you and the respectful inhabitants of Mongolia be guided by the infinite light of the Buddhas. Sending my love and support to you and all the beautiful God's disciples in Mongolia always. Vegan, tested positive for high performance. We welcome your heartlines, stories, and or cute, loving animal people clips. Please send them via suprememastertv.com/heartline.